Занга аудио Монгол хүний оюунд хөрөнгө оруулъя. Нэгдүгээр бүлэг. Алт хүссэн эр. Вавилоны иргэн хөсөг тэрэг урлаач Бансир нэг мөр сэтгэлээр унжээ. Өөрийн эзэмшлийг хүрээлэн барьсан давжаа хашаан дээрээ суугаад Боргингийн гэр орон хийж дуусгаагүй хөсөг хаалгаар нь үзэгдэх дархны газар гунигтайгаар ширтнэ. Эхнэр нь нээлттэй хаалгаар үе үе цухалзах хагаад хяламхийн ширтэх харцаар хүнсний уд хоосрох төгснийг сануулж ажлаа хий, алхаа ав, хөрөөд, өнгөл, буд гүй наад дугууных нь хүрээг ширлээд орхиж бушуухан дуусахад мөнгө олоод ирээч гэж хэлэх мэт байв. Ингэсэн чи манер махлаг зузаан бие хөдлөгсөнгүй. Мөнөөх хашаан дээрээ анаа янзаараа суусаар л. Үйлгэрдсэн бодол оюун нь завсар чөлөөгүй шийдэл эрх авч даанч олдохгүй нь гажлантай. Алуурны айгамнаар өршөөлгүй шархан Ефрат мөрний энэхэн хөндөд нар газар буучхаа юу гэлт. Том том хөлсөн туслууд хөмсөг даган бөнжигнэн урсаж үсрэхэг цээжин милахч сайхэр юун анзаарахтай мант. Гэрийнхэн цаахантай хааны ордны сүрлэг хаан дүнх юм байхаа бай. Хажууханд нь бэлийн сүм хөөх тэнгэрийг мөрлөн сүндэрлэх ажээ. Эгэл ардын даруухан байшингууд эл сүмбэр харш шилтгэнүүдийн сүүдэрт оршдгийн нэг нь Бансирих. Тансаг урдан нар сар дээврээс нь гэрэлтэж навч цэцэг шалнаас нь ургасан оромж сууц хахаж цадсан баячуул хоногийн хоолой арайчүү залгуулах эгэл ард. Энэ бол Вавилон хот. Хамгаалан босгосон хэрэм дотор хөл толгой нь олдохгүй бужигнан байх хот юм. Ард нь хөрөнгө чинээтэй хүмүүсийн сүүх тэрэг түчигнэж, 8 панз үсрэгчдийн модон шаахай тачигнаж, гуйлагчин түүлэгчд хөл нүцгэн таваргацах. Хааны албыг гүйцэлдүүлэхээр яман тулмаар ус зөөх боолуудын урд цаваад баян ядуу ялгалгүй зам тавин өгч бохирын шууд руу зогсцоох ажээ. Дүүжин цэцэрлэгийг услах ус зөөж явна энэ. Өөрийн асуудалдаа дарагдаад толгой өндих завгүй байсан Бансир завгүй хотын учир нь үл олдох шууганыг сонссон чгүй, сонирхож харсан чгүй. Гэтэл лир хөгжмийн танил чимээ санаандгүй байтал эгшиглэж бодлоосоо сая нэг юм сэхэ авлаа. Эргэж хартал хамгийн дотны ханд хөгжимчин Коби цовоо Мишель тодруулаа зогсож байл. Өгөөмөр зангч нь бурхан ивэг найз минь гэж Коби урдаас бэлдсэн үгээр мэд мэдлээ. Хэт өгөөмөр зантайд ажил хийх шаардлагагүй болчих юу да. Азийн тэнгэр чамааг ивэсэнд баярлаад барахгүй. Баяр хөөрөө чамтай дуртай хуваалцсан. Төрөвч чинь халгиж цалгиагүйсэн бол өдийд ажилдаа дарагдчихаа сууж байх нь лавтай. Мөнгө нь илүүдэд байгаа төрөвчнээс 2 шекел зээлж байсан байгааг нь анзаарагдахгүй тэр жаахан мөнгийг би өнөө орой язгууртны зоогийг өнгөрөхөд буцаагаад өгчих гэвэ. Жаахан гээд байгаа тэр 2 шекел чинь надад байсан ч болоосой гэж Бансир гунигтайхан хариуллаа. Байсан ч хэн нэгэнд бүр хамгийн сайн найздаа зээлдүүлж чадахгүй. Учир нь хэн ч байгаа бүх хөрөнгөө хүнд өгөхгүй шүү дээ. Үнэндээ л мэл гайхаж цэлх хөхөрсөн Коби итгэж ядан юу гинэ хэмээн асуулаа. Төрөвчөндөө ганц чикэлгүй атлаа ингээд бул хар чулуу шиг хашаан дэр сууж байдаг хэрэг. Яагаад хөсөг тэрэг хийж дуусгахгүй байгаа юм? Бор хотоодоо тэгээд яаж борлуулж байгаа хэрэг вэ? Үгүй чи минь уг нь ийм хүн бишсэндээ шавхагдашгүй мэт ирж хүч чинь хаачаа вэ? Алив зүйл сэтгэлээ чинь зовоогоо юу? Эсвэл бурхад чамд гай зовлон авчираа юу? Айт. Бурхадын шийтгэл гэдэг чинь ч ортойдог шүү хэмээн Бансэр санаа нийлээд. Ерөөсөө л энэ бүхэн ганцхан зүүднээс жухамда ганцхан хий хоосон утга учиргүй тэр зүүднээс л болсон юм. Өөрийгөө бас ч гэж юмны учир ойлгохтойгон болсон гэж бодтол үгүй байжээ. Бүсэнд минь зоосоор дүүрэн гоёмсог төрөвчж энэ дараад л би ч ядууст баруун солгоогүй тараагаад л эх нэртэйч өөртөөч хүссэн бүгдийг авч өгөөд л алтаа харахлаар л ирээдүйдээ санаа зовхон болж за энэ мөн мөнгөн зооснууд байсан ч ялаа үгүй ч ялаа гэсэн шиг л зоргоор үрж байна. Юунд ч санаа зовхгүй амьдрна гэдэг чинь ямар сайхан юм бэ? Чилв харсан бол эн чинь миний ажлын төлөө төрсөн найз минь мөн үү гэж итгэж ядмаар. Хөөх юм уу эхнэрийн минь магнен тэнийч гэсэн анх гэрэлж байсан үе шиг инээмсэглээд л гэж үргэлжлүүллээ. Гүн чин сайхан л зүуд байна шүү дээ. Гү тэгээд ягаад буул хар чулуу царайлчхад гуник тарагдаа сууж байгаа юм гэж Коби гайхал. Яагаад гин шүү? Сэрэдэл хоосон төрөвчтэйгэн золгохоор ямар олиг байх вэ? Бүр нэг шарга займар. Анд минь дээ. Чи бид чинь далайчдын хилдгэр нэг завин дээр сэлүүрдэж яваа хоёр шүүд. Хүүхэд байхдаа сэцэн ухаанд суралцахаар хамтдаа санваартан руугаа явцгаадаг байсан. Дараа нь ч тэр жаргасан ч зовсон ч хамтдаа л байсан. Нас бид хүрцгээсэн чинь найзууд хэвээрээ үлдсэн биз дээ. Тэгэхээр сэтгэлээ онгойтол сайхан ярилцъя. Өдийг хүртэл хоёулаа юунд ч санаа зовлгүй амьдэрдэг байсан билүү. Дуртай ажлаа хэдэн цаг чамаагүй хийгээд олсон хэдээ таавааран үрж чаддаг билүү. Олон ч жил олохтон олж үрхтэй үрсээр мөнгөний амтыг мэддэг болов үсттэй. Хангалуун чинээлэг амьдралыг мөрөөддөг л үсттэй. Нохой толоо гэж. Хоёулаа ямар ухаанд нь ухан нишиг унаад үгчгсэн эргүү малууд юм уу? Хамгийн баян хотод амьдарч байгаа үсттэй энэ ч одоо. Явуулын хүмүүс болтараал Вавилон хот шиг баян хот үгүй гэх юм бэлээ. Тийм байж бидэнд хурааж хуримтлуулсан юу байгаа юм? Амьдралынхаа хагасыг чи морь нохоо мэт зүтгэж өнгөрөөсөн. Гэтэл ингээд хоёр шикэл байвал зээлдүүлээч гэд гууринчлаа зогсож байд. Би ч гэж би. Аваа миний найз. Наадахтай наадахгүй чинь болчихно гэж хэлсэнсэн билүү? Үгүй дээ, үгүй. Би чам шиг хуухай хоосон байна гэдгээ л хэлсэн. Гүн ч одоо яачихсан хорвоо вэ? Олоод олоод яагаад хоол унд хувцас хунраас илүү гарддаггүй юм бэ? Ингээд Бансир. За чи аан гэд уун гэж бай. Хүүхдүүдээ нэг бодоод үз. Яг бидний замаар явна. Алтан дунд байж хүүхдүүд маань гэр бүл нь ямааны гашуун сүү овёс идэж амьдрах ёстой юм. Хідэн үеэр ингэж явах юм бэ гэж үргэлжлүүллээ. Коби бүр гайхаж орхилоо. Хоёулаа чинь хичнээн жил нөхрөлж байгаа билээ дээ. Хийм юм ярьж байхыг чинь ер сонсож байгаагүй юм байна. Ийм юм бодож байгаагүй юм чинь яаж ярих вэ? Үүрийн бүрийгээс үдшийн харанхуй болтол борив бокс хийлгүй ажиллаж хамгийн сайн хөсөг тэргийг уралдаг байсан. Гэнхэн сэтгэлдээ бурхад миний хөдөлмөрийг үнэлж ивэл хишгэ хайрлна гэж найдаад л. Гэтэл одоо хар надад яг юу байгаа юм? Ингээд бодохоор л өөр ирэхгүй гойно гэлчих. Би хүн шиг амьдрахыг л хүсэж байна. Газартай бол газартай, үхэртэй бол үхэртэй, хэтвч дүүрэн мөр бүтэн явахыг л хүсэж байна. Үүний тулд нуруугаан тасардал хөдөлмөрлөж гарын ур зал ухаанаа хичнээн л бол хичнээн шавхсан ч яах вэ? Гол нь хөдөлмөрөө шударгаар үнэлүүлмээр байна. Энэ тийм хэцүү зүйл гэж үү? Би дахиад чамаас асууя. Алдтай хүмүүс худалдаад л авчихдаг тэр сайн сайхнаас бид яагаад хүртэж болдгоо юм? Би ч мэддэг байсан болоосой гэж Коби хариуллаа. Намайг амьдралдаа сэтгэл хангалуун явна гэж чи бодно уу? Лир хөгжмөрөө олсон баг шаархан орлого минь нүдэрмхийн төдийд л үгүй болчих юм уу? Өрх гэрээ өлсөхгүй төлөө яаж толгоогон гашлахж байна гэж бодно чи? Бас хүү цээжинд минь уянгалах их шигийг гаргаж чадах хангалттай том лир хөгжмөнтэй болгосон гэж өдрийн бодол шөнийн зүуд болж явна. Чингүйл альж хааны урд сонсч байгаагүй тийм сайхан аялгауг тоглосон. Яг л тийм хөгжмөнтэй болох хэрэгтэй. Чам шиг сайн дуучиг Вавилон даяар хайгаад ч болохгүй гэж мэд. Уянгалаг дууг чинь сонссон хаан байтугай бурхад ч уярхан лав. Даан чи чи бит хоёр зарц барлаг шиг ядуу байж яаж тийм хөгжим авах вэ? Хонхны чимээг сонс. Хилээд байгаа барлагууд чинь энд явж байна гэд Бансир голоос ус зөөн хөлсөө урсган гүйлдэх хагас нүцгэн боолуудын цувааг заалаа. Таваар ангилсан боолуудын мөрөн дээр ямааны арьсан хүндгээчин тулмнууд харагдана. Урд нь алхах хэрийг хараач. Улс орондоо хэрэгтэй сайн хүн л ингэж бардам алхдаг байх та гэж Коби хонх дуурган цувааг ахлах хүн рүү заалаа. Ард нь цуух боолуудыг муу хөнгөхгүй юу чи? Бидэнтэй л адил сайн санаат иргэн биел байлгүй. Хойд зүгэн өндөр нуруутай шаргал үстийг хараач. Юу ч болоогүй айтай инех урд зүгэн хараарсан ч тэр. Хөрш улсуудын намхан бор ирсийг үзэхгүй байна уу? Өдөржин шөнжин тэд гол цэцэрлэг хоёрын хооронд алхаж ус зөөж байна. Хэдэн жижил ингэж явааг бүү мэд. Хүсэж мөрөөдөх аз жаргалгүй хөөхий тэр хүмүүс сүрлэн орон дээр унтаж дутуу болгосон овёсор хоолдог нь лав. Золгүй хүмүүсийг өрөвдөж чи. Өрөвдөлгүй л яах вэ? Ядаж л бид эрх чөлөөтэй юм да. Халгаж зүгтлгүй үннийг хараа Коби. Эрх чөлөөтэй гэж өөрсдийгөө бид нэрлэвч жилийн жил таана эл янзаараа. Боолоос ялгаагүй амьдарч байгаагаан ухаар. Ажил ажил гэж явъя гэдэж газар үгүй байгаа бос уу? Тэгвэл бусд хүмүүс яаж алт толоод байгааг сураад ижил амьдарцгаая л да. Мэддэг хүмүүсээс нь асуувал хэлээд өгчөж магадгүй шүү. Ямар нэгэн нууц байж л таарна гэж Бансир бодлогоширонгуй хэллээ. Өө мартах шахлаа. Өнөөдөр би явж байгаад хуучны анд Аркадига алтан сүх хөлөглөөд явж байхдаа таарлаа. Түүний анзааны хүн мань мэдсийг тоолгүй дээгүр харан өнгөрөх нь зүй ёсны хэрэгч. Эртний найз маань тэгсэнгүй. Тэр ч бүхэл хүн бүгдэд харагдахаар гараа далалсан гэдэл бод. Нөхөрлөө мартаагүйгээр үл барам игэл хөгжимчин нададтай инээмсэглэн мэдчилдэг байгаа. Улс орон түүнийг чинь Вавилоны хамгийн баян хүн гэлцэх юм бэлээ гэж гайхаж хоцорсон Бансир хэллээ. Ай та хэлэгч юм биш. Хаан хүртэл алт хэрэгтэй үедээ гуйдаг гэдэл бод. Үгүй юм. Тийм баян хүн гэж байдаг ха гэж Бансир яриаг нь таслаад. Харанхуй шөн ээзүү болж таарч гимэн тарган том хитэвчийн суйлахаасаа би л буцахгүй дэг гэлээ. Цөггөм гэж Коби уулга алдлаа. Хүний баялаг төрөвчөндөө байдгүй юм шүү дээ. Баян нэг шуурганд гэж үг мэдэх үү? Тэр баялаг гэж чинь гол мөрөн мэт урсан орж байх ёстой байдаг юм. Аркад мөнгө алдлаа гэд хотоох хүн биш ээ. Эргээд урсаад л ороод ирнэ. Нөөрэн орлого гэж нэг юм бий шүү дээ гэж Бансир уулгамчлаа. Миний орлого гол мөрөн шиг арвин байнга хэтвч юм дүүргдэгч болоос. Хашаан дээрээ суугаад эргэцүүлж байхад ч харь орнолоо аялахаар одсон ч орлого орж ирж л байдаг бол мөн сайхна. Ер нь нэг асууж үзье байж. Муулгуу толгой минь харин ойлгодог болов хэмээн санаашарлаа. Намасэр хүүдээ чаддаг мэддгээ өвлүүсэн лав. Онцгой нэгэн санаа толгойд минь орж ирлээ гэж Бансирийн нүд очтон хэлвэ. Мэргэн зөвлөгөөг сайн найзаасаа хүслээгээд юу унах вүлээ? Аркадаас ер нь асууж үзье байж. Орхигдсон шувууны үүр шиг дөрвчийнхэн тухай бодлоо чадна. Өөрсдөө ч зовоохон болих. Алтан дээр сандайлсан гуйлагчин шиг амьдарч байгаа минь үнэн ч алдар сууг хүсэх хэрмэлзэл бидэнд байна. Ерөөс Аркад руу явцгаая. Аривын гол шиг орлого нь хэрхэн бой босныг асууя. Үг чин зоригоор дүүрэн байна анд минь. Эргүү толгой би чи нэг зүйлийг сайтар ойлгож авлаа. Эд баялаг хураагаагүй учраас мэдэж авлаа. Чинэлэг баян болцгоё гэж бодсон удаа бидэнд бий билүү? Зорьсон зүйл чинь бөхөөс бүх хөсөг бүтээх байсан. Чадлаараа зүтгэж хамгаа зориулсаар хийж чадсан. Харин би хамгийн шилдэг хөгжимчин болохыг хүссэн, монилж чадсан хэмээгээд Коби. Бурхад хүслийг маань сонсч бид ч санснаа авчээ. Байдгаараа чармаасны шагналаа хүртэж. Харин эцэст нь бид цоо шин мандах нар мэт тод нэгэн гэрлийг харлаа. Тэрхүү гэрэл биднийг хөтөлж хөгжин дэвших зам руу дуудаж байна. Яг энэ шинэ ойлголт бидэнд хүслээ гүйцэлдүүлэх зөв замаар алхахад туслана хэмээн үргэлжлүүллээ. Алгуулах хэрэггүй. Бос Аркад руу яг одоо явцгаая гэж Бансир яарууллаа. Ажил үйлсэн таархан ява анд нөхөд дөж дуулгая сэцэн ухааныг олохор тэд ч бас явг. Найз нөхдөө мартна гэж өөр үгүй шүү. Тиймдээ ч олонтой явахын эрүүлтэй байдаг үе. Хэлснэр чинь болог бултар нь дагуулад явъя гэж Коби хэллээ.